мөрлөж ажлын байр бий болгоод яваа аж ахуй нэгжийг дарамтлах талаар ярьж болохгүй гэдгийг Ганбатар гишүүн тодтогч байлаа. Цаашид сарал жагсаалтаас гаргах календарчилсан төлөвлөгөө нэгдсэн зохион байгуулалттай ажил хийхин чухлыг ч хөндөж байлаа. Мөнгө угаах болон терроризмыг сахиужүүлэхэд хэмжих хуулийн төслийг батллаа. Мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хууль хамт дагаж өргөн мэдүүлсэн санхүүгийн зохицуулах орооны эрх зүйн байдлын тухай хууль, нэгтлэн бод хүртэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслүүдийг хилцлээ. Харамсалтай нь эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах 18.3 буюу татвар төлөхөөс санаатайгаар зайлсхийх энэ гэмт хэргийг шинээр хоёр хүндрүүлсэн бүрэлдэхүүнтэйгээр томьёолох энэ заалт маань унцлаа. Өөрөөр хэлбэл бид нар саарал жагсаалтаас гарах бидний хамгийн гол төлөвлөгөө бол ФАТВ-аас өгсөн зөвлөмжийн хүрээнд эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулаа. Татвар төлөхөөс их хэмжээгээр зайлсхийж байгаа 300 мянган нэгдтэй тэнцэх хэмжээний ийм татвар ногт хорлогоос зайлсхийж байгаа аж ахуй нэгжүүдийг тусгаалan торгуулийн ийм санкцтай болгооч гэдэг энэ нэмэлт өөрчлөлт унцлаа. Тэгээ манай энэ бизнес эрхэлжсэн их хурлын гишүүд энэ чуулганы танхимд төрийн түшээ гэдэг агуулгаар асуудал тандахгүй байна.